Тэгвэл одоо хагалгаа хийхээргүйгээр болох наанлаа засаж одоо өвчин шалгаанаас нь салгах талаас л энэ цэргийн засах эмчилгээг хийж байгаа юм. А тэрнээс одоо яах аргагүй хагалгаа хийхээс аргагүй болчихсон, нугас мэдрэлээ хүчтэй дарчихсан энэ нөхцөл бол одоо тэгээд метастаз өөр. Магадгүй одоо зурган дээр хагалгаа хийхээр хэмжээтэй болчихсон харагдчих магадгүй. А гэтэл үзлэг хийх гэдэг эхлээд мэдэрлэг үзлэгээр одоо мэдэрлэг нугас руу нөлөөлсөн тийм нөлөөлөл гарч ирэхгүй бас байж болно. Тэгэх юм бол энэ чи одоо хагалгаа хийх үү үгүй юу гэдэг асуудлаа шийдэх хэрэгтэй болно шүү дээ. Нөө үзлэг зураг хоёр хоорондоо зөрөөтэй байхыг талууд бас байдаг. Тэгэхээр одоо ганц зургаар юм уу эсвэл одоо ганц өөрийнхөө үзлэгээр эмчилгээний асуудлыг шийдэж болохгүй. Метастаз бол хүнд эмчилгээ. Хэн ч гэсэн мэс хийхийг хүсэхгүй. Мэс хийхийг хүсдэг хүн байдаггүй.